Сайн байцгаана уу эрхэм сонсогчдоо. Good Neighbors podcast-ийн маань 3 дахь дугаар сайхан сэтгэл төвийн зөвлөгөөний өрөөнөөс ингээд та бүхэндээ хүрч байна. Тэгээд өнөөдрийн бидний хамтдаа ярилцах сэдв маань гендерийн ялгаатай байдал нь хүүхдийн эрхийн зөрчилд хэрхэн яаж нөлөөлж байгаа вэ гэдэг сэдвийн доор бид хамтдаа ярилцахаар өнөөдрийн подкастаа бэлдсэн байна. Тэгээд өнөөдрийн бидний зочноор өсвөр насны төлөөлөл болсон 3 зочныгоо урьсан байгаа. Тэгээд зочд маань бас өөрсдөө танилцуулахгүй юу? За сайн байцгаана уу, намайг Алтан Чимэг гэдэг. Би хүүхдийн эрхийн клубид одоо 2 жил гишүүнээр хэлээд явж байна. За сайн байцгаана уу, намайг Дэлгэр Мөрөн гэдэг. За тархал салбарын хүүхдийн зөвлөлийн тэргүүнээр ажиллаад 1 жил болж байна. 12 дахь анги төгссөн. За сайн байцгаана уу, намайг Үлзий Буян гэдэг. Одоо 18 настай. Номын ертөнцийн төрийн бас байгууллагын гишүүн. Өөрсөр үеийн Z-ийн үеийн залуучуудтайгаа нэгдээд Анкэж гэдэг клубыг төрийн бас байгууллага болох зорилготой явагдал байна. За ер нь бол өсвөр насны хүүхдүүдийн төлөөлөлсөн та гурван маань ер нь бол нийгэмд нэлээд идэвхтэй байдаг хүүхдүүд байх нэ. Тэг өнөөдрийн бидний хамтдаа ярилцах сэдв маань яг гендер гэж яг юу юм бэ? Юу гэж ойлгож байна? Тэр тухайгаа хуваалцаач. Миний бодлоор гендер гэдэг бол эрэгтэй эмэгтэй хамаагүй хэнийг ч үл орхихгүй эрх тэгш байдлыг л. Миний бодлоор гендер гэдэг нь зүгээр л одоо хүүсийн ялгаад одоо тэр хүн эрэгтэй болж төрөөд тэнгуүдээ одоо өөрийнхөө хүсэл сонирхлоор эмэгтэй болох тэрийн хүнддэг байднаас гендер гэдэг одоо ойлголт гарсан. За би бол гендер гэдгийг яг анх бол зүгээр л ингээд эрэгтэй эмэгтэй хүүсэн болов гэж бодож байсан. Гэхдээ яг багахан хэмжээний мэдээлэл уншингууд за гендер гэдэг нь яг ингээд томьёолох талаас бол нийгэм болон улс төр гэр бүл ямар нэгэн нийгмийн хүрээнд эрэгтэй эмэгтэй хүний яг ингээд эзлэх байр суурь бүгд яг тэгш эрэгтэй байна гэдгийг ойлгосон байгаа. За ер нь бол хүүхдүүдийн хувьд ч тэр ер нь 90 тэрний зарим хүмүүсийн хувьд гендер гэхээр нэрэл те. Яг хүүс гэж боддог. Хүүсийн юм нэг ялгаа. За таны одоо хүүс юу вэ гэж асууж байгаа юм шиг зарим хүмүүс ойлгодог гэж анх бодож исэн байна те. Гэтэл үнэндээ ялгаатай байна гэдэг талаар ярьж байна тийм үү. За тэгвэл гендерийн тухай одоо нөгөө хөвшмөл ойлголт гэдэг зүйл ингэ байдаг шүү дээ те. Тэр энэ талаар та хэд юу гэж бодож байна? За яг тэгвэл эрэгтэй хүүхэд гэвэл те эрэгтэй хүүхэд за чи эрэгтэй юм чи уйлж болохгүй. Эрэгтэй юм чи охин шиг битээ шалчганаатай зоригтой вэ гэд бидний бүр аав ээж нар ингээд яг эрэгтэй бол эрэгтэй гэд эмэгтэй бол те чи уян налархаа бай цэвэр зэмсгэрээ гэд ингээд бүр ингээд цаанасаа тогтсон үзэл бодлыг ер нь хөвшмөл байдал гэж би ер нь ойлгож байгаа. Одоо л ихэнхдээ нийгэмд тогтсон одоо манай Монголд харагдаад байгаа одоо ингээд их уг нь бол ихээс эрэгтэй төрчөөд одоо тэгээд ингээд ирээдүйд нийгмийн явцдаа өөрийнхөө хүсэл сонирхлоор ингээд өөрчлөгдсөн хүмүүсийг ад үздэг. Энэ болохоор зүгээр одоо бидний дээр үеэс одоо ингээд аав ээжд маань ч юм уу ах ээжд маань ингээд суудсан хөвшмөл ойлголт нь болохоор эрэгтэй хүн ерөөсөө эрэгтэй л ах хэрэгтэй. Одоо тэр нэг тоороо байна. Тэгээд шилийн сайн ирчүүчийг одоо тийм бүхний хийж чаддаг, тийм даацтай байх хэрэгтэй гэж боддог. Харин эмэгтэй хүн болохоор ар гэрийнхээ ажлыг дандаа зохицуулдаг, гэр орноо цэвэрлэдэг, одоо хүүхд чухтаа хардаг гэдэг нэг юм хөвшмөл ойлголт суудсан. Миний бодлоор хөвшмөл ойлголт гэдэг бол яг адилхан байна. Хоёр зочинтой маань зүгээр өсвөр насны хүүхдүүдс нь яг ийм нийгэмдэр чи тийм байх ёстой, ийм байх ёстой, чи тэгэх ёстой, ингэх ёстой гэсэн зүйлүүдийг ингээд бүр цаанаасаа ингээд заагаад басаал ийм байвал ийм л байх ёстой гэсэн тийм ойлголтууд байдаг учраас. Тийм тэгээ бас нөгөө ажил мэргэжилтэй холбоотой дээр үед байсан бол одоо шинэ эмэгтэй хүнийг жолооч гэвэл те хүмүүс ч бараг итгэхгүй те. Одоо бол зүгээр ингээд эмэгтэй жолооч бол байж гин. Тэгээд эрэгтэй хүнийг тогооч гэвэл те бас ингээд өө чи эрэгтэй мэж тогоож одоодох те яаж гэж юм те. Энэ маань бас нөгөө яг нөгөө л хөвшмөл ойлголт. Би өөртөө одоо ингээд найзуудтай нэлжээл ингээд нэг гимнастик аэробик одоо оролтоор хичээлдэг ирчүүд ах нар маань байдаг шүү дээ. Тийм хүмүүсийг харчаал яастаа ямар хогийн харагддаг юм бэ? Юм нэг терапевт юм хүмүүс ч байлаа нэрээ би хаагаа ингээд нарийнхан болгоцсон нэ тэрийг л амар шаалдаг байсан. Тэгээд тэрийг ингээд би өөр ингээд нэг гимнастикийн ингээд нэг юугаар хичээллээд өөрөө ингээд нэг купелтник өмсөд хүмүүсийн өмнө гараад ингээд бүжиглж явах та тэрийг ойлгочихсон. Энэ бол зүгээр л хүмүүний сонирхол одоо нэг хүндэтгэх хэрэгтэй харилцан үндэтгэлтэй явах нь чухал байна гэдэг бас ойлгосон. Би ингээд таквондо спорт хичээлдэг байхгүй юу? Тэгсэн чинь манай багш хэлсэн байхгүй юу? Воо, болно штэ чи ингээд цэргийн хүн болж олно, инхээс ахлаж бүр болж олно. Гэтэ чи яагаад зүгээр инхээс ахлах үйл ажиллагаанд нь явчаал ирээд буцаа Монголдо байна гэж чи инхээс ахлагч үйл ажиллагааны нөгөө хүмүүсийн бэлтгэдэг хүн байж яагаад ахлагч нь байж болохгүй мэгээд шууд надад нэг санаа өгөнгүүт воо нэрэ болох юм гингүүд яг энэс нөгөө гендер гэдэг асуудалтай холбонгууд эмэгтэй хүн маань эрэгтэй хүнтэй ч гэсэн яг адилхан ингээд нэг ажил мэргэжил тий эзэмшиж болно шүү дээ ингээд холбож бодож болох юм байна. Тийм шүү дээ.
эрэгтэй хүн бол ингээл гадуур дотуур заавал ийм цэрэг айрамч гэдэг юм иймэрхүү ажил хийх ёстой гэдэг хөвшмөл ойлголт байна тий. Гэтэл үүндээ эрэгтэй хүн ч гэсэн аягүй сайн эмч болцсон, багш болцсон иймэрхүү тохиолдлууд баг эмэгтэй хүнээс ч илүү тийм нарийн одоо мэдрэмж гаргаад тийм мэрэгжлийг эзэмсэж хүмүүс юу юм байдаг шүү дээ. Тэгэхээр гендрийн ялгаатай байдал энэ хөвшмөл ойлголтоос болоод үүсэж байгаа энэ асуудлууд нийгэмд ер нь зөндөө байна. Ингээ дээр үед маань угаасан гендер гэдэг нь өстой ерөөсө бүр юуч байхгүй. Одоо тийм тэгш байлээ байхгүй яг юугаар жишээ болгоо одоо бид нэр зур аман дээр штэ муу эр эмийн дээр те нөгөө эмэгтэй хүн цагаан зэрэг нутаггүй энэ маань бас ингээ гендер асуулт дээр үе гэсэн төрчихжсэн. Тэгэхлээр одоо яг дээр үегээ яг яриад байгаа бид нэрээ ээж аав бид нэр угаасан настай хүн тиймээс яг тэд нар ч гэсэн энэ нөгөө ухагтун ингээ суудсан байгаа байхгүй юу хөвшмөл ойлголт нь тэрийгээ тэгээ бид нарт дахиад заах гэдэг байгаа байхгүй юу. Тэгтэл бид нар явуулам тэрийг ингээ заах ингээ толгоонд дандаа ингээ өглөөлөөр байгаа сурцсан байгаа сонссон байгаа мэдээд байгаа боловч бидний хүсэл сонирхол юу вэ? Одоо энэ ямар нийгэм бэлээ эднэрийн ерөөсө тоохгүй байгаа байхгүй юу? Сургууль дээр одоо ингээд амар ил харагддаг байхгүй юу? Ямар нэгэн одоо тэмцээн оролдоо за тийм хүүхдүүд ингээд нийлж аваад хариуцаараа анги болгоноос тэдний хүүхдүүд ингээд оролцоороо гэнгүүт их хвчлэн охтууд байдаг. Тийм шүү дээ тий. Хүүхдүүдийн оролцоо нэг ганц хоёр юм орж ирдэг. Энэ бас нэг тэгш бус байдал үүсэж дээ тий. Үүсэж байгаа байхгүй юу? Нэг одоо би анкежэд байвал одоо нэг клуб байгуулсан гэсэн шүү дээ. Одоо юм манайх 40 гишүүнтэй тэрнийх нь 90% нь нэмэгтэй. 10% л байна одоо хэдхэн байна те. Тэгэд энэс ингээ хараад хахад ерөөсө манай эрэгтэйчүүд нийгэмд актив байдаггүй ерөөсө дандаа нэг өөрийнхөө уртлах зүйлийг хийгээл гэр бүлдээ нэг харагдаад гэртээ очиж унтаал найз нөхдөг нийлээж яваадаа ингээл ингээ явж яхах нь одоо өөрсдөд жаргал ерөөсө ингээ нийгэмд актив байдаг ирчүүд гэх юм бол амар ховор. Охтууд болохоор ингээд одоо бүх талын лижтэйшээ ингээл энэ надад хэрэгтэй болоо тэгээ энэ надад хэрэгтэй болоо ийш орчвол би энийг сураад авчих болоо гэсэн нэг актив байдаг учраас одоо ингээд охтод илүү юмыг илүү сайн сурж илүү одоо ингээд хүүгүүдээс илүү ингээд юм ихдэг чадвар нарай өндөр байдаг. Одоо энэний ер нь шалтгааныг нь юу гэж бодож байна? Аав ээжийн нөлөө байгаа болоо. Одоо над дээр одоо тулгархад би одоо нэг ингээд алах барайл хадаа садаж хахад одоо тэрийгэ чадахгүй байлаа гэж бодоход аав урж ирэнгүүтээ би чиний насан дээр юм байгаагүй би надад хийдэг байсан юм гээл одоо ингээд би заавал тэрийг хийж чаддаг халбгүй шүү дээ. Нарцсан нэг юм би одоо биеийнхээ хүчээр биш оюуныхаа хүчээр одоо ингээд өөрийнхөө хоолыг олж идэх боломж нь нэгдсэн учраас одоо заавал аав ээжийнхэн тэр хэлснээр амьдрах албагүй. Аав ээжигээ бол нийгэмшүүлэх л чухал. Тэр л бол хамгийн чухал. Ер нь тэднийг томчуудыг нийгэмшүүлгээ те. Тэгээ нөө аав ээж угаас яг тэр нөлөөлж байгаа байхгүй бид нэрийн тэр одоо тэг ингээ боловсрал одоо эмэгтэй хүүхдийн за энэ айлын ганц охин ч юм уу эсвэл те хоёр хүүхдтэй л баг нь эрэхтэй бол за манай энэ баг эрэхтэй юм чи болчихно охиноо л өндөр боловсралтай болъё. Одоо би бас айлын баг тэгэнгүүт ингээд ингэсэн бохгүй хамгийн муухай хүүхдүүд бид нар чи өөрсдөө ямар ч ер нь бол орлого гэв юм ер нь байдаггүй шүү дээ. Тэгээ хүүхдийн 20 мянган зүгээр ингээд нөгөө гэр орныхоо асуудал зарцуулдаг. Тэнгүүд би өөр ингээд гүүгч хүн учраас надад ингээд яг ингээд бэлтгэлийн хувьд пүүзэн тэр хэрэгтэй байдаг. Боловч тэд нар маш үнэтэй. Тэгээ ээжээс ингээд мөнгө нэх шаардлага гарна. Тэгтэл яг үнэтэй ингээд за зүгээр бид нар 9 дугаар ингээд төгсөн шүү дээ. Тэгэнгүүт нөгөө эмцүүдэд ороод бас нэг хөөрхөн тэтгэлэг 200 сая төгрөг авдаг. Тэгээ би бас ингээд нэг бодчихсон байхгүй юу? Би 9 дугаар ингээд төгсөх үедээ чирээ би коллеж дураа эртгээ ажилтаа олчвол яах юм өссөн чааш ингээд нөгөө ажлын байр ингээд бодсон. Тэгсэн чи за чи юу яриад байгаа юм чи эмэгтэй хүүхэд юм бэ чи юу гэсэн үг юм чи их сургуулаа төгсчи. Тэгээд тэгээ нэг тиймээс баг зэргийн дарамт авсан. Гэтэ ингээд бодонгууд за яг одоо нийгэмд бол ингээд биеийн хүчээс илүү яг оюуны хөдөлмөрөөр эрхэлжүүл ингээд хоолой өмчи хичнээн 10 цаг хөдлөө те 20 мянган төгрөг авч байгаа бол чи нэгэн цаг цаасан дээр гар үсэг нэр зураа тий 200 мянга авах боломжтой учраас ингээд бас ирээдүгөө бодох хэрэгтэй гэж яг одоогийн нийгэм бол яг ийм болсон юм шиг болсон. Тиймээс ингээд нэг октоодын илүү давнгаа ингээд чи тэг хий ингээд нийгэмдтэйгээ хүүгүүд ингээд хойш суудсан. Гэтэ бас ингээд нэг ухамсартай ингээд хүүхдүүд байгаа штеп. За би яг вэ миний амьдрал яг ингээд бодцоо хөгтөд байгаа. Хүүгүүд заавал хойш суух албагүй. Нөгөө хүмүүс жилдэг штеп том мөрөөдөж баг дээр унгээд би яг энэний эсрэг байдаг. Том мөрөөдөө яага баг дээр унах хэвчтэй тий. Томд бол хүрэх хэвчтэй. Яг тэрэндээ адилхан одоо нийгэмд ингээд зоригтой байж байгаа хүүхдүүд маань эцэгийнхээ үгээр явсан ч зөв замаараа яваад ингээд байгаасаа гэж боддог. Яг аав ээжийн хараа хэмжсэн дотор гэхдээ яах нь өөрийн гэсэн бодлоо. Яг аав ээжийн замаар биш. Аав ээж нэг мухар сүсгүүд байдаг ш дандаа. Одоо ээж хөвнөөс зөрүүл дандаа тэгэн шүү тий. Тэрэнд нь бид нараас ингээд баригдцаг итгэцэн багасаа ингээд яг явцсан болохоор одоо яна ээж хөвнөөс зөрч юм бол одоо хөвнөөс зөрөөд муу явсан хүн байдгүй юм гэлээ. Тийм одоо ингээд нэг миний үзэл бодлоос ээж шал өөр төсөөр эсрэг зүйлийг
эхлэнгүүт би тэрийг ингээд хүлээж авахгүй яг өөрийнхөө юм хиймээр байдаг. Даанч ээжийнхаа үнээс зөрүүл чи наа дээрээ алдсан шүү гэдэг үг ингээд дотроо бодонгуудаа тэр зүйлийг хийхээс амар айдаг. Яг тийм зүйл явагдаж байгаа учраас энэ дээр бас ингээд нэг жоохон харилцан адилхан нэг юм байдаг. Бас ажлын байр дээр бас гардаг. Одоо ингээд нэг засварчны ажил дээр эмэгтэй хүүхэд засварчнаар сураад мундаг тэрийгэ эзэмшсэн. Харин нэг эрэгтэй нэг сайн мэдэхгүй зүгээр л оролддог. Тэгээ ажлын байран дээр очиод ажилд орохоор болдог хүн эрэгтэйг нь лав. Яг тэр нь суудсан бохгүй. Эрэгтэй хүн юм чинь машин техник засварчин дээр тийм эрэгтэй хүн юм чинь машин техник засвар дээр илүү сайн баг. Гар хүчний ажил илүү сайн мэдлэгтэй байх гэж бодоод тэр эмэгтэй болохоор их дээд сургуулийн төгсөөд бүр ингээд эзэмшиж болох бүх чадварыг эзэмшээд ажилд орох гэж эрэгтэй гендер гэдэг одоо тухайн юунаараа одоо ингээд эрхэн зөрчигдөөд ажлын байрг үлдэх. Ийм зүйлээс харагддаг. Яг л энэ хөвшмөл ойлголтыг хийх нь бол бид нар л өөрсдөө хичээх хэрэгтэй. Уус нэг л алхам хийж чадахгүй бол тийг ус цаашдаа явахгүй шүү дээ. Тиймээс уус энийг томчуудаа уусаа тасах хэрэгтэй. Ийм зүйл байдаг шүү. Бидний үзэл бодлыг ойлгоороо энэ эмэгтэй эрэгтэй мэрэгжил гэх юм бүх зүйлийг ойлголтод би өөрсдөө л хөдөлмөрлөж өөрсдөө алхам хийх бол нэг ч юм ойлгохгүй. Гендрийн ялгаатай байдлын хэрэгцээ буюу одоо эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ялгаатай байдлын хэрэгцээ шаардлага яагаад чухал вэ? За хэрэгцээ талаасаа гэсэн шүү дээ. Одоо эмэгтэй хүнд бол мэдээж ойлгомжтой бие махбодоос ингээд хөгөө төрүүлэрээгээ сар болгон өндгөөс болгосоо сарын тэмдэг ирдэг. Тэгвэл яг энэ сарын тэмдэг ирсэн үе чинь мэдээж ариун цэврийн хэрэгсэл хэрэгтэйгээд яг ингээд нэг хэрэгцээ гараад ирж байгаа. Тэгээ бас том болоод ирэхээр нөгөө хүн чинь нүүрээ бодно тийм ээ эмэгтэй хүн чинь мэдээж гоо сайхантай хаан тэгээ гоо сайхны бүтээгдэхүүн ингээд эмэгтэй хүний хэрэгцээ эрэгтэй хүний хувьд бол арай давнгаа их юм шиг санагдаг. Эрэгтэй хүнд бол одоо бид нар чи ярьж ш. За энэ эрэгтэй юм чи яад энийг хэдэн аймас бандаа гайхад болоо тий. Ингээ ярьцдаг. Тэгвэл энэ яг хэрэгцээний талаас энэ нэг хангах яг үндсэн юм юу юм бэ гэнгүүт цалин мөнгө нөгөө л нэг мөнгө ч юм байгаа. Тэгвэл мөнгөтэй холбоотой бидний хийх зүйл нөгөө ажил хөдөлмөр байдаг. Нийгэмд ажил хөдөлмөрийн хувьд бол яг эмэгтэй эрэгтэй хүмүүс яг л адилхан ижил сургуулаа төгсөөд амьдралд гарсан боловч 5-10 жилийн дараа нөгөө л нэг эрэгтэй хүн чинь илүү дараах зэрэг болцсон. Эмэгтэй хүн арай доор ажиллаад идэг. Бас талингийн ингээд нөгөө өөр ялгаатай тийм. За нөгөө талаас хүүхдэд төрүүлээд гэртээ бай. Тэгээ нөгөө хөгжих эрх бас ингэж төрчих юм уу тийм. Карьер нь явахгүй ч гэдэг юм. Тийм ингээ нөгөө хэрэгцээнүүд нь ингээ өөр өөр байгаад байна л гэж би харж байна. Тэгэхээр гендерээс үүдэлтэйгээр одоо гендерийн асуудлуудаас үүдэлтэйгээр одоо эрэгтэй эмэгтэй хүний хэрэгцээ шаардлага нь бас хоорондоо яг өөр ялгаатай байдаг байна шүү дээ тий. Гендрийн ялгаатай байдлаас үүдээд хүүхдүүдийн хувьд одоо эрхэн зөрчигдөх асуудлууд юу хэрэг байдаг вэ? Та нарын эргэн тойронд юу ийм зүйл ажиглагддаг уу? Энэ талаар бүгдээр ярилцдаг уу? Одоо нөгөө л нэг хөвшмөл ойлголтын дээр гардаг л да. Одоо эмэгтэй хүүхд одоо нэг айлд эрэгтэй эмэгтэй хоёр хүүхэдтэй байлаа гэж бодоход одоо эмэгтэй хүүхдийн нээж аав чи аюугаа хувцас аваа гэрээ цэвэрлэл. Эрэгтэй хүүхдийн чи усаа авгаалаад бол төлөө мод даахал. Илүү хүнд хүчээр ажиллах хийлгүүлж байна. Тэнгүүтээ тэгэхэд тэр хоёр хүүхдийн эмэгтэй те би аяг угаах сонирхолгүй зүгээр жишээ авч ярихад би аяг угаах сонирхолгүй гэрээ цэвэрлэх сонирхолгүй юм угаах сонирхолгүй зүгээр би ус авч гал түлж мод хагалах сонирхолтой байж болно шүү дээ. Бүрээс. Энэ дээр бас ингээд эрхэн зөрчигдөж байгаа даа гарна. Бас одоо ингээд бидний хүрээлэл дунд гэх юм бол одоо нэг маань нэг найз ингээд бидэртэй уулзахдаа одоо нэг ягаан ботолог ч юм уу, ягаан малгай ч юм уу гэдэг нэг ягаан өнгийн ч юм уу нэг охины нэгтэй ингээд юм өмсөд ирлээ гэж бодоход бид нар хараад тэрийг шаалдаг. Чи өстө ийм юм өмссөн биз дээ. Чи яг охин шиг харагдаж байна. Ягаад ийм өмссөн бид нар чамтай баг ингээд явахгүй чи зүр хол тустай яваарай гэх юм уу те. Энэ дээр бас нөгөө хүүхэд чинь ингээд эрхэн зөрчигдөөд ягаад өөрийнхөө хүсэл сонирхлоор ингээд хувцалж болохгүй байгаа. Ягаад өөрийнхөө хүсэл сонирхлоор нийгэм чөлөөтэй байр суурь эзэлж чадахгүй байгаа гэдэг дээр бас хүүхэд эрхэн зөрчил харагдаж байна. Миний хувьд болохоор яг нэг гендрийн ялгаатай байдлаас үүссэн эрхийн зөрчилтөөр эрэгтэй хүн болонгууд л бие хаагаараа мэдээж эмэгтэй хүнээс нөгөө арай илүү байдаг шүү дээ хүч ихтэй. Тиймээс захын нэг хороололт болохоор нэг хүүхдийг одоо чиний аав нь ч юм уу ах нь ч юм уу те эрэгтэй хүн учраас те чи тэхгүй байлаа инхгүй байлаа гэж зохиод авдаг ч юм уу. Ингээд нөгөө хүүхдийн хайрлуулах хамгаалуулах эрх зөрчигж ин гэж би ингээд хувьдаа бодоод байгаа байхгүй юу? Гендрийн ялгаатай байдлаас үүдээд эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн хүүхдийн эрхийн зөрчил нь ингээд ерөөхдөө үүсдэг талаар сая ерөөхдөө ярьлаа шүү дээ тий. Тэгэхээр иймэрхүү ийм нөхцөл байдлууд гендрийн ялгаатай байдлаас үүсээд байгаа нь энэ хүүхдийн эсрэг зөрчлийн талаар ер нь бид нар юу хийвэл зүгээр вэ? Эсвэл найз нөхдөдөө эсвэл томчуудад хандаж хэлмээр байгаа зүйл байна уу? Зүгээр л ерөөсөө бид бусдыг хүндэтгээд зүгээр тэр хүний үзэл бодлыг сонсоод тэр хүний үйл хэрэгт ерөөсөө оролцохгүй зүгээр л тоохгүй өнгөрөөчөд зүгээр энэ зүйл зүгээр аяндаа ингээд ховсаад өөрчлөгдчих зүйл байхгүй. Тэрийг бас мэдхгүй ингээд бас зөндөө тийм сонирхолтой хүмүүс байгаа шүү дээ. Тэгээд тийм хүмүүсийгээ зүгээр ингээд өнгөрөөчөд хүмүүсийн их чөлөө хүндэтгээд
үзэл бодлыг хүндэтгэж сурцсан байхад энэ зүйл бол аяндаа өөрчлөгдөд тийм хүчирхийл гэдэг зүйл бас аяндаа буурч байна. Томчуудтай хэлэхэд ер нь бол хүн гэдэг чинь амьтнаас ялгаад зүйл нь зөвхөн ухамсар байдаг шүү дээ. Энэ бол яг л хүний ухамсарын асуудал. Ухамсарлаа л өөрчлөе, хандлагаа л өөрчлөе гэж хэлмээр байна. Маш олон ийм сургалт мэдээллүүдийг хүмүүс түгээх ёстой юм шиг санагдаж байна. Хууль дүрмтэй байж жил юм ер нь цаашаа илүү тэрийг мөрдөөж тэгээд засагдах байх гэж бодож байна. Тийм учраас энэ гендерийн талаах мэдээллийг хүмүүс тараагаад ер нь байнгын одоо биднээс дээд үеийн ах нар эгч нэртэй сайн мэдээллийг хүргээд сургалтанд явуулаад энэ ажлын баригчсан бий болгоод гендерийн талаарх юм хууль дүрмийг гаргаад тэрийг хэрэгжүүлэх тэр бодлогыг л. Тэгээ бидний талаас бол одоо яг сошиал медиа ингээ хөгжсөн цаг үе шүү дээ. Тиймээс ямар нэгэн байдлаар ингээд видео ч юм уу те контент ингээд хүргээд хүмүүс ч бол ингээд нэг удаагийн зүйл ерөөсө тоохгүй байхгүй. Энэ ингээд байжд ингээд олон дахин тавтагдаад нүдэнд нь харагдаад чихэнд нь сонсогдоод ирэхээрээ за ийм юм ч байд юм биш үгээ бүр ингээд анхаарлаад ингээд бүр ингээд толгоонд нь суучдаг. Тиймээс нэг л зүйлээ ингээд хүмүүст ойлгомжтой тавтах хэрэгтэй. Бичлэг ч юм уу хүргээд бидний хувьд хүүхдийн эрхийн клуб гэж явдаг юм бол яг үеийнхэнтэнд ингээд танхимын сургалт маягаар ингээд за гендер гэж юм байдаг шүү, хүүхдийн эрх гэж юм байдаг шүү гэд нэгэндээ нөлөөлөл ажил хийх нь л биднэрт хамгийн ойлгомжтой бусдаа нөлөөлж чадах зүйл юм болоо гэж бодож байна. За тэгээ өнөөдрийн бидний хамтдаа ярилцсан сэдв маань яг гендер ба эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хоорондын ялгаа. За үүнээс үүдээд тийм үү хүүхдийн эсрэг зөрчил ийм зүйл үүсэж ийнү гэдэг талаар бүгдээрээ хамтдаа ярилцлаа. Тэгээд гендер гэдэг маань өөрөө юу вэ гэхээр хүмүүсийн ялгаатай байдлын талаар биш, харин эрэгтэй эмэгтэй хүмүүсийн нийгэмд эзэлж байгаа байр суурьны ялгаатай байдлын талаар тодорхойлж хэлсэн нэр томьёо буюу гендер гэдэг үг байгаа тийм үү. За тэгээд энэ гендерийн хэвшмэл буруу ойлголтоос болоод заримдаа эрэгтэй эмэгтэй хүмүүсийн нийгэмд эзэлж байгаа байр суурь нь ялгаатай байдаг. За үүнээс үүдээд эргээд нөгөө нэг зөрчил гэдэг асуудлууд маань ингээд үүсэж байдаг. За энэний эсрэг тэгвэл бид нар хамтдаа юу хийх ёстой юм бэ гэхээр ямар ч лээсэн эргэн тойронд байгаа хүмүүсээ байгаагаар нэгдүгээр хүлээж авъя гэж хүүхдүүд маань ярьж байна тийм үү. За тэгээд нэгдийн мэдээлэл дамжуулах хэрэгтэй юм байна. Сургалт зохион байгуулах хэрэгтэй юм байна. Эцэг ихтэй хэн нөлөөлөх вэ гэхээр хүүхдүүд бид нар өөрсдөө нөлөөлнө гэдэг талаар ингээд ярьлаа. Тэгээ өнөөдрийн подкастыг маань ингээд сонсож байгаа сонсогчдод баярлалаа. Магадгүй таны эргэн тойронд эрэгтэй эмэгтэй хүний ялгаатай байдал эсвэл нийгэмд эзэлж байгаа байр сууриасаа болоод гадуурхагдж байгаа хэн нэгэн байгаа болвол за тэр хүний төлөө таныг дугаараасаа гэж хүсэж байна. Тэгээд өнөөдрийн дугаарт маань хамтдаа оролцсон бүх хүүхдүүдтэй баярлалаа. Хичээлд нь бас ирээдүйн амьдралд нийгэмдээ нөлөөлсөн те жинхэнэ тэр эрхтгш байдлыг бий болгосон хүүхдүүд болоосай гэж хүсээд өнөөдрийн дугаараа ингээд дуусгая. Баярлалаа. Баярлалаа.